Дэгэ засгийн газрын өнөөдрийн хуралдаанаас гаргалаа. Тухайн тогтоолыг хэрэгжүүлснээр ноолуурын борлуулалтын үнэ буурахгүй байха, дотооддоо боловсруулах боломж нэмэгдэнэ гэж засгийн газар үзэж байна. Засгийн газрын хуралдаанаас гаргасан тогтоолоор бол ноолуурын салбарын үйлдвэрлэгчдэд хөгжлийн банкнаас 300 тэрбум төгрөгийн зээлийг олгохоор болоод байна. Бас ноолуурын улсын нөөц бүрдүүлэхэд зориулж 200 тэрбум төгрөгийн санхүүжилтийг хийх юм. Тухайн зохицуултуудыг хийснээр улсын хэмжээнд бэлтгэх нийт ноолуурын 50% нь дотооддоо боловсруулах боломж бүрдэнэ гэж хүн сэтгэл аж ахуй хөнгөн үйлдвэрийн сайд улаан тайлбарлаж байна. Төр засаг зээлийн хүүгийн хөнгөлт үзүүлж за ноолуур бэлтгэн нийлүүлэгч үндэсний үйлдвэрүүдэд за нэг 3-5% хүүтэй зээлийг олгоно гэсэн ийм тооцоо хийж байна. За ингээд одоо хөгжлийн банкны 10% хүүтэй зээлийг 5% хүүтэйгээр үйлдвэрлэгчид үндэсний үйлдвэрүүдэд олгохын тулд дунд нь гарч байгаа хүүгийн зөрүүг төр хариуцна гэж. За энэ одоо арга хэмжээнд бол төрөөс одоо 30 тэрбум төгрөгийн зээлийн хүүгийн хөнгөлт үзүүлэх ийм арга хэмжээг зохион байгуулахаар өнөөдөр тогтож байна. За малчтын хувьд 1 кг ноолуурыг нодин жил дунджаар 110 мянган төгрөгөөр борлуулж байсан. Энэ жил борлуулалтын үнийг нь 100 мянган төгрөгөөс бууруулахгүй байхаар тооцож зохицуулт хийнэ гэсэн тайлбарыг хүн сэтгэл аж ахуй хөнгөн үйлдвэрийн салбарын сайд өгч байна. Юуны өмнө малчид маань ноолуураа борлуулах гэж яарах хэрэггүй байна. Эхний одоо гарааны худалдан авалтын үнийг бид 100 мянган төгрөгөөр тогтооно. Цаашдаа чанартай ноолуур бэлдээд эцсийн бүтээгдэхүүн болж зах зээлд борлуулад олсон орлогоос малчдад ноолуурын урамшуулал олгох ийм механизмыг бий болгоё гэж зэрж байна. За энэ жил ноолуурын үнэ одоо навс унах хэмжээний 50-60 мянган төгрөг болох гэж байна. Тийм учраас юу гэдгийг одоо нэг 60-70 мянган төгрөгөөр бидэнтэй урьдчилаад ноолуураа тушаачих нийлүүлчих гэсэн ийм одоо хандлага бас яваад эхэлсэн байна. За тийм учраас бол энэ одоо ятгалах бид бол автахгүй байхын зүйтэй байна. Ноолуурыг бол бид нар бэлдээд жилийн турш одоо түүнийг боловсруулж эцсийн бүтээгдэхүүн болгоод борлуулах ийм боломж байгаа. За хүн сэтгэл аж ахуй хөнгөн үйлдвэрийн сайдын мэдээллээс үзвэл улсын хэмжээгээр энэ жил 10.2 мянган тонн ноолуур бэлдэх тооцоог салбарын яам гаргасан байна. Түүний дотоодын зах зээлийн үнийг